Мэргэжлийн өндөр түвшинд гоо сайхны цогц үйлчилгээг үзүүлдэг зууны эмэгтэйчүүд арьс гоо заслын имлгийг танилцуулж байна. Зууны эмэгтэйчүүд арьс гоо заслын имлэг нь эрхэм үйлчлүүлэгч та бүхэнд хямдралтай, урамшуулттай, биелэгтэй үйлчилгээгээ санал болгож байна. Жишээ нь эмэгтэйчүүдийн үтрийг залуужуулах лазер имчилгээг 50% хямдруулахын зэрэгцээ 2 удаа ороод 3 дахь удаагийн лазерт орох имчилгээг үн төлбөргүй болгочээ. Дээрээс нь нэмж үтрийн лазер имчилгээнд орсон эмэгтэйчүүддээ нүүрний массаж үнгүү хийлгэх эрхийг ч өгч байгаа юм аа. За, үтрийн залуужуулах лазер имчилгээг хийлгэснээр үтрээний амсруул жижигэн бариу болно. Мөн үтрээний булчин бол эсийн түвшинд залуужиж чангарна. Мөн үтрээний оршин чийгшил маш сайн нэмсээр одоо бэлгийн хөрсөлрлийг бас эмчилдэг. Мөн үтрээний дотортлын салсыг 100% гоожуулж сэргээж чинчилж өгдөг юм шиг юм аа. Мөн тэршлийн төрөл жирэмслэлийн улмаас эмгтэмчдийн гадна бэлэг эрэхтэн ялангуяа бэлгийн урвал орчмоор нөсөөж хардлаж барамтдаг. А түүнийг одоо бас лазер ингэрлэр өдөөж өгснөөр байгалийн улаан ягаан өнгөнд нь оруулж засаж ингэж өгдөг юм аа. Мөн тэршлийн шээс Мөн арьс залуужуулж өнгө сэргээх PRP имчилгээнд урамшуулал зарлжээ. Үйлчлүүлэгч та PRP имчилгээг 3 удаа хийлгээд 4 дахь удаагийн имчилгээг үнгүү хийлгэх боломжийг зууны эмэгтэйчүүд арьс гоо заслын имлэг олгож байна. PRP имчилгээ нь арьсыг залуужуулж өнгийг сэргээхээс гадна үрчлээ арилгах, хид хураашилтаа сэргийлэх, сэвх нөсөө тол байрлах, батганы тол байрлах, нүхчилтийг багасгах зэрэг арьсны олон имчилгээг нэгэн зэрэг хийдэг юм а. Мөн хөгшиж суларсан биений бүх хэсэг буюу нүүр, хүзүү, гар цээжинд PRP имчилгээг хийлгэж болно. Үүнээс гадна ус унаж шингэрэх, халтрах үед ч PRP имчилгээ өндөр үр дүнтэй. За, манай энэ үйлчлүүлэгч маань 34 настай Алтан Зул гэдэг эмэгтэй байна. Арьс нь бол ер нь нингэн шар, цусны гүйдэл өнгөцсөн учраас хоёр хасраар бол нэлээхүүдээр нь улаан туяа таарч байна. Энэ хүн дээр маань ерөнхий авчруулах мишгээ маань IPL гэсэн зөөлөн цогт лазер имчилгээ сонгож явуулна. За, энэ имчилгээ бол ерөнхийдөө бол хасрынхаа улааны одоо өнгөцгөн тархалтын байдлаас хамаарат доотлол нь 2 дээтл нь 5-аас дошгууда курсор авчруулдаг. Хүйтэн сэрүүний улиралд нарны идэвхшил буурсан цагаар бас нэг хийдэг имчилгээний нэг төрөл маань сэхний имчилгээ байгаа. Тэгэхээр энэ хүн дээр бид нэр Airbnb лазер гэдэг сүүлийн үеийн одоо 14 оны шин загварлуулах матрисэл 2 гэсэн юм аппаратаар лазер имчилгээг хийхээр төлөвлөж байна. Лазер имчилгээ бол их олон асуудлыг зэрэгшээдэг. Энэ зүрийн мэсслийн дараах, сэлгэн цэгийн дараах, за мөн гимтлийн дараах, батхны дараах гимтийн одоо олон соривжил, толбыг арилгах, мөн арьсны тослогийг багасгаж балансжуулах, мөн арьсны өнгө алдагдлыг засах, сэвх нөсөө, ялангуяа гадны үсгэлтэй сэвх нөсөөг бүдгэрүүлэх, болон арилгах, мөн төрлийн жижиг хурцлээсийг багасгах, арьсыг өргөх, чангалах, чангаруулах хэмтэйг эрүүлжүүлэх, залуужуулах олон төрлийн одоо үйлчилгээ үзүүлдэг ийм одоо өндөр үр дүнтэй ийм имчилгээ байна. Зууны эмэгтэйчүүд арьс гоо заслын имлэг, арьс оншил зөвлөгөөг өгөх, арьсны нүхчилтийг багасгах, суларч унжсан арьсыг чангалж өргөх, арьсны өнгөн давхаргыг гоожуулах, арьсны өнгийг сэргээх MTS имчилгээ, үтгэн хадалтыг имчилж, биеэс хорийг гадагшлуулах бүдүүнгэдсний усан имчилгээ, батганы имчилгээ, бүх төрлийн массаж, хүмсэг шивэх, сормоос суулгах, үү ургацэг авах, шивээс арилгах лазер имчилгээ, шингэн лифтинг, турах зэрэг имчилгээнүүдийг мэрэгжлийн баг хамт олон найдвартай, баталгаатай үзүүлж байна. Тав тухтай тохлог орчинд мэрэгжлийн баг хамт олон гоо сайхны бүх төрлийн үйлчилгээг чанарын өндөр түвшинд үзүүлж байна. Зууны эмэгтэйчүүд арьс гоо заслын имлэг 3-4-р хороолол ачлал нарлаг дэлгүүрийн зүүн талд байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 99012160 99195 78 утаснаас тавтаарай.